Юунт төрөнд шинэ жүжигээ нэх гэж байгаад нь баяр хүргэе. Тэгээд сэтгэлээс эхлээд тоолцъё. Баярлаа. Юуны өмнө цэнхэр дэлгэцээ үзэн суугаа үзэгчдээ энэ өдрийн мэндийг хүргэе. Ер нь бол маш их сандарч юм, маш их баярлж юм, догдолж юм, айж юм. Одоо хүний сэтгэлд мэдрэгдэх болох бүх мэдрэмжүүдийг одоо хорлолт мэдэрч юм. Үнэхээр догдолт үрэн байна. Анна Каренина жүжигийн гол дүрийн жүжигчнэр сонгогдож ажиллаж байгаа шүү дээ. Энэ утгаараа бас нэлийн үүрэг хариуцлага оногдож байгаа хэрэг дүрээ ер нь яаж амлуулж чинь дүрийн тал дээр ирвэл. Тэгэлгүй яах вэ? Маш их хариуцлага, бас ихтгэл явж байгаа. Тийм учраас ерөнхий найруулагч Наранбаатар өгшийнхээ ихтгэлийг алдахгүй тулд маш их хичээж ийн. Бас одоо манай театрын хамт олон тий энэ ганц миний хөдөлмөрөөр бүтэх одоо юм жүжиг биш, энэ чинь ард нь маш олон хүмүүс ажиллаж байгаа. Бас тэгээ юуны өмнө уран бүтээлчдтэй театрын хамт хамт олондоо бас маш их баярлаа гэж хэлмээрэн. Бас баггүй хугацаанд энэ дүр дээр ажиллахад ингээд одоо надаас маш их ур чадвар шаардж байна. Энэ яагаад гэхээр дэлхийн сонгогдох цохол дээрээс нь миний анхны одоо авч байгаа сонгогдох дүр. За тэгээд их амаргүй байна. Маш их хичээж юм. Тэгээд өмнө маш олон удаа тавигдсан. Тэгээд үзэгчд маань ч гэсэн сайн мэдж байгаа. Тийм учраас яг тэр одоо юу гэдэг чинь манай өмнө соёлын тэргүүний ажилтан Баяр Маягч маань тоглосон. За тэгээд бит хоёр бол мэдээж өөр хүмүүс. Тэгэхээр би бол яг Хонгорцул гэдэг хүнийхээ үднэс би энэ дүрийг хэрхэн яаж харж байгаа вэ тий? Бас дээрээс найруулагчийнхаа өгсөн самичааныг бас ингээд мэдээж тэндээ одоо ингээд хийж шигтгэх ёстой. За дээрээс нь мэдээж өөр хүн уулзсаа заавал Баяр Маягч их дүрэж тоглоно гэсэн ойлголт бол байх ёсгүй. Эн чинь миний харж байгаа өөр бас үнцэг байгаа тийм ээ. Ер нь тэр хүнийг хуулж тоглоно гэдэг бол байх боломжгүй. Тийм учраас ер нь за яавал тээ энэ дүрийг одоо үзэгчдэд илүү хүрэх үү бас нэг Хонгорцул гэдэг хүний үтнэс энэ дүрийг яаж харж байгаа юм бол яаж амлиулж юм гэдэг талаас нь одоо ингээд ажиллахад маш их хичээгээд байж инда. Тэгэхээр энэ утгаараа Анна Каренина гэж нэг эмэгтэйг таны хувьд бас энэ дүрийг амлиулж байгаа хувьд яг яаж харж байгаа талаараа жоохон дэлгэрэнгүй ярил. Ер нь манай найруулагч бол одоо эрхэмсэг, дур булаам тий харийнхаа төлөө тэмцэж чадсан одоо шудрах бүсгүй тий гэдэг талаас нь ерөнхийдөө бол ингээд дүрийнхаа шугамыг барьж явна шүү гэдгийгсэн. Би бас энэ тал дээр найруулагч яг хэлсэн одоо тий зөвлөгөөг аваад яг ингээд ажиллаад явчих. Анна Каренина зохиолын хувьд бол дэлхийн шилдэг зохиолуудын нэг, за энэ олон зуун жилийн туршид сэтгэв нь ингээд хоцрогдохгүй магадгүй энэ нь сонгогдох зохиолын нэг гайхамшиг нь бах тий. Тэгэхээр зохиолын тал дээрээс бас та өөрийн хувь хүнийхээ хувьд юу гэж харж байгаа талаас яриач. За энэ зохиол бол дэлхийд даяараа мэднэ. За тэгээд агуу хайрын тухай зохиол. За энэ зохиол дээр амьдралд гарч болох бүхий л одоо зүйлүүд гарч байгаа тийм ээ. Сайхан хайр, гунигт хайр, хагцсан хайр тий. Энэ олон мэдрэмжүүдийн зохиолд багтсан байгаа. Дээрээс нь эмэгтэй хүн гэдэг ямар агуу юм бэ тий. Эмэгтэй хүний дээр ууч ус сэтгэл, хайрынхаа төлөө тэр тэмцэж байгаа сэтгэл зүй гэх ингээд маш олон мэдрэмжүүд гарч байгаа. За тэгээд миний хувьд болохоор яг энэ зохиол дээр одоо жишээ нь амьдралдаа мэдэрч үзээгүй тэр зүйлүүд гарч байгаа. Энэ нь миний хувьд ингээд маш том одоо юм зүйлийг бий болгож байгаа байхгүй юу? Амьдрал гэдэг ийм юм уу тий? Миний туулж үзээгүй зүйлс ч гэсэн байгаа. Энэгээрээ ингээд надад ингээд хөөх амьдралыг харах үнцэг ийм байдаг юм байна. Амьдралд ингэж амьдрах ёстой юм байна. Хайр гэдэг ямар агуу юм бэ тий? Эмэгтэй хүн тэр тусмаа хайрынхаа төлөө ямар мундаг тэмцдэм бэ гэд энэ болгоныг мэдэрч байгаа миний хувьд ингээд маш том одоо яг том гэх юм уу гайхалтай гэх юм энийг яг үгээр хэлхийн ингээ харахгүй одоо ингээл ярин гоч энэ нэг ингээ тулаад байгаа байхгүй тийм ингээд тэрийг яг илэрхийлж байгаа нь юу ч гайхалтай ямар агуу юм бэ хайр гэдэг зүйл амьдралд байснаар энэ ертөнцид энэ орчлон дээр байснаар ямар сайхан юм бэ тийм хайр байхгүйсэн бол бид нар яаж амьдрах юм бэ энэ болгоныг мэдэрч байгаа нь үнэхээр гайхалтай байгаа. Тэгэхээр жүжигийн одоо хэсэгт те хилдэг гэдэг ч юм уу таны эсвэл өөр дүрүүдийн хилдэг ихлэл таны сэтгэлд ингээд тод үлдсэн буусан гэдэг ч юм уу тийм үгээс хаалцвал шууд ороод ирлээ. Зохиолын одоо за хэсгээс би яг хоёр мөр. Хойдын тавлан гэж байдаг бол намаага чимийн танараа хожмын уучралт гонхарч хоёул дахиж зовхгүй юм шүү гэдэг одоо мөртөн шууд ороод ирлээ. Яг энэ хоёр мөрийг ингээ эхлэхээр шууд ингээл
одоо яг юу гэх юм сэтгэл зүй ингээд амьруулдаг. Ямар өрөвдөлттэй юм бэ? Ямар агуу хайр вэ гэж шууд. Тэгэхээр ингээд харахаар жүжигчин үн яг энэ тайзан дээр гарах болгондоо өөр өөр мэдрэмж авдаг болов уу? Ер нь энэ тайз руу ингээд гарах тэр мэдрэмжээс та дахиад ингээд нэмээд хаалц. Ер нь маш их сандардаг. Ер нь тайван байдгүй. Хэдийгээр ингээд тоглолтын бэлтгэл хангагдаад нүур будгаа ягаад парика зүгээр бид нар ч одоо яг дөрөвдөө орж ин л гэсэн үг шүү дээ. Тэгэл ерөөсөө л ингээд сандрахгүй байх гэж байхгүй. Хамгийн ингээд ерөөсөө л одоо тайзны ажиг улаан шугам байгаа байхгүй юу? Тэрний ард би зогссон л л яг дүрийн өмнөөс амьдрч эхлэх хэвээр. Тэгээд хоолоо хатах. Тэ ер нь мэдгүй нэг тийм мэдрэмжүүд аягүй их төрдөг. Тэгээд гэтэ гоё. Яг тайзан дээр гарцсан л бол яг дүрийн өмнөөс амьдрдаг. Би Анна. Тэ тэгэл ингээд тэр мэдрэмжүүд бол гайхалтай. Ингээд харахаар тайз урлагийн жүжигчин хүний бас нэг гайхалтай сайхан зүйл нь баг тэ. Ингээд харахаар ер нь жүжигчин хүн байхын хамгийн сайхан зүйл нь юу юм бэ? Дүрийн өмнөөс амьдрах тэ хэрвээ би энэ дүрд байсан бол за мэдээж эмч ч юм уу тэ багш ч юм уу за цагдаа мөрдөгч одоо юу гэдгийг тэ энэ болгон одоо дүрд орох мэдрэмж нүрэ айгу гайхалтай байхгүй юу тэр одоо дүрийн сэтгэл зүг гаргах тэ тэр дүрийн одоо амьдралд хандах хандлага тий тэр болгоныг ингээд би сэтгэл зүгээр юм мэдэрч одоо үзэгчдэд хүргэн гэдэг нь өөрөө маш их гайхалтай. За дээрэс нь амргүй зүйл. Тий. За би эмэгтэй хүн Анад тоглоод явж илаа. Гэхдээ эмэгтэй хүн байгаад эмэгтэй хүний ха дүр дээр ажиллана гэдэг амархан гэж хүмүүс бодчих магадгүй. Энэ маш хэцүү. Маш олон сарын хөдөлмөр ордог тийм ээ. За тэгээд тэр дүрдөө ороод амьдрах, дүрийн өмнөөс ярих тий. Тэр дүрийг яг л Анна би болсон шүү гэдэг энэ мэдрэмжийг одоо хүмүүст итгүүлэх, үнэмшүүлэх гэдэг нь өөрөө маш том юм зүйл. Энийг төлөө ч гэсэн бид нар маш их хичээдэг, маш их чармаадаг, мэдээж шантран. Миний хувьд ч гэсэн яг энэ хугацаанд бол маш их шантарсан үеуд байгаа. Гэхдээ маш их жаргалтай байсан. Яагаад вэ гэхээр би дуртай ажиллах хийж юм. Энэ болгоноос мэдэрч байгаа мэдрэмжүүд нь өөрт маш их гайхалтай байна. Дээрээс нь манай театрын уран бүтээлчид, манай Ахмад уран бүтээлчид тий бүгд надад маш их тусалж байна. Яагаад вэ гэхээр энэ жүжигний гол дүр. За тэгээд ингээд бүгд л надад туслаад одоо ингэ тэг гээл зөвлөвөл энэ хүмүүс байхгүй бол бас би байхгүй л байхгүй юу. Надад туршлага хэрэгтэй тийм ээ. Тийм учраас бас үнэхээр их баярлж дээ. Анна Каренина жүжиг маань шинэ гол дүрийн жүжигчнтэйгээр бас шинэ театр одоо засвар хийсэн театртаа бас нэх гээд байж байна те. Тэгэхээр дөрүүдийн тал дээр ярил одоо гол дүрийн Анна Каренина дээр хонгор зул гэж жүжигчин маань анхны гол дүрээ аваад ажиллаж байна. За энэ тал дээр та ярил. Тий, манай урд нь тоглож ирсэн Баярмаа жүжигчин маань бол өөрөө Монгол гэж нэртэй театр байгуулад тэ гарсныг бол хүмүүс мэдж байгаа. А тэгэд мэдээж бол одоо ингээд нэг жижигшин гарахад дараагийнх нь өнөөгдөд явдаг юм боломжтой. Тэр утгаараа ч гэсэн одоо шин залуу уран бүтээлчдийг манай ерөнхий найруулагч дэмжих одоо үднээс энэ хонгор зүйл жижигшнийг А1-ийн дүрд сонгон шалгуулалт хийж одоо тоглуулж байгаа хаа гэж миний хувьд бол бодож байгаа. За мэдээж одоо залуу хүний хувьд дүр дээрээ бол маш сайн ажиллах хэрэгтэй. Нилээн ч удаан хугацаанд бэлгийн сургалт хийлээ. Тэгээ ерөнхийдөө бол одоо энэ тоглолт байна. Үзэгчдэд одоо төлөөлөхөд бэлэн болсон байгаа. Мэдээж Анна тоглож байгаа жижигчин ямархуу хэмжээнд яаж тоглож байгаа гэдгийг бол мэрэгжлийн хүмүүс болон одоо үзэгчдийн одоо үзснээс одоо шалтгаалж одоо тодорхойлогдох байх гэж бодож байна. Ер нь бол яг хөө манай уран бүтээлчдийн хувьд бол мэргэжлийн ур чадварын хувьд бол их зүгээр шүү залуучууд бол. Энэ зохиолын тухайд ярихад бас яагаад
олон зуун жилийн туршид энэ сэтгэв агуулга хоцрогдохгүй юм шилдэг байгаад байна те. А ер нь энэ цохиолыг та хувь хүн талаасаа ер нь юу гэж ойлгож мэдэрч харддаг вэ? Гэхдээ ер нь бол тэгэл энэ цохиол бол миний ойлгож байгаа хорвол тэр эмэгтэй хүний олон талын юмыг харж байна. Эмэгтэй хүний гоо сайхан үзэсгэлэн юм тийм ээ. А эмэгтэй хүний одоо энэ ертөнцийн үзэх үзэл, эмэгтэй хүний одоо гэр бүлийг одоо харж үзэх үзэл бодол, а дээр нь одоо хайр дурлал гэж одоо юу гэдгийг ингээд одоо ярих юм бол маш их олон зүйлийг энэ Анна Грин зохиол дээр бол толстой гэж агуу зохиолч бол үзүүлсэн байдаг. Иннээс гадна маш олон гүн утга агуулгатай олон олон одоо үйл санаануудыг давхар давхар гаргасан. Энэ бол үнэхэрийн гайхамшигтай. Тэр ч утгаараа бол өөрөж хилдгээр 100-100 дамжигдаж, чимээгүй дамжигдаж явдаг зохиолуудын нэг гэж ойлгож байна. Ер нь Анна Каренина зохиолоор бол олон орнууд кино хийсэн байдаг. За жүжиг бас хийсэн байдаг. Жүжигийг одоо манайх бол Монгол ер нь Азтай бараг шаху анх одоо хийсэн болов уу гэж би бол ойлгож байгаа. Каренины одоо энэ тайзан дээр гарч байгаа үзэгдэл болгоны үзэгдэл болгон маш чухал ашиг бүтэлтэй. Үзэгчдэд болон бусад харьцаж байгаа дүрүүдтэй бол их өндөр ашиг бүтэл өгж байгаа ийм дүрийн нэг Аннагийн одоо албан ёсны одоо нөхөр Каренин гэж байгаа. За мэдээж бол одоо Каренины хувьд бол гэр бүлийн үнцэн гэр бүлийг одоо бат бэх байлах тал дээр бол хатуу байр суурьтай байдаг тэр тухайд. А гэхдээ энэ хатуу байр суурь нь одоо юунд их хэрэгтэй байдгүй гэх юм бол энэ хүний одоо тэр нийгэмдээ ижлэх байр суурь нөлөөлөх нөлөөлөл одоо тэр юу гэдгийг одоо хэргэн зэнд айхч байдг юм уу. Тэр хүний одоо нэр хүнд гэдэг юм бол тэр гэр бүлийн одоо батгатай байх байдлаар бол илэрхийлэгдэж байх ёстой гэдэг бүр одоо цаад санаа гэх юм бол ерөөсөө Угтан бол эцээцтэй бол Каренин бол өөрийнхөө нэр хүндний төлөө энэ гэр бүлийг тогтвортой байлгах. А гэхдээ Каренин бол өөрийнхөө гэр бүлийн үнцэнд бол маш их анхаарал тавьдаг. Хүүхдтэй, эхнэртэй яг л гэр бүлийнхээ төлөө. Гэр бүлийнхээ төлөө байж байгаа. Жүжигчид уран бүтээлчид маань бас нэлээд урт хугацааны дараа яг энэ драмын театрын тайзнаа энэ гахалтай зохиол жүжигээр үзэгчтэйг бас уулзах чинь тэгэхээр бас гахалтай мэдрэмж сэтгэл төрж байгаа болоо тэндээсээ бас хуваалцвал. Тий, одоо ингээд Анна Каренин жүжиг маань тоглогддог бас нэлээд хэсэг хугацаа өнгөрлөө. Дээр нь одоо манай театр маань их засварт ороод бас тодорхой хугацаа бараг жил шахуу боллоо. Тэгээ энэний цаана одоо бид өнөөдөр ингээд 5 сарын 1 ингээд жүжигээ тоглох гэж байгаа нь бол маш их сэтгэл хөдлөлтэй сайхан байна. Тэр идэл маань ч гэсэн одоо шинэ танхимд орж ирээд бидэнтэй энэ Анна Каренин жүжигтэйгээ уулзах гэж байна. Ер нь бол бидний хувьд бол сэтгэл өндөр байна даа. Ингээ сайхан ингээд танхим маань ингээд засвар үйлчлэгээ бүрэн хийгдэж дуусаад тэг ер нь бол бүх юм шинэ Аннатай, шинэ тайцтай, шинэ одоо ингээд засварт орсны дараа шин одоо үзэгчийн суудалтай одоо бүх юм шин одоо үзэгчтэйгээ л уулзах гэж энэ сэтгэл бол их өндөр байна, сайхан байна. Одоо шин юм болгоно л гоё үйдэг штэ. Эх Евроси. За. Бидний скандрын надад болоод ямар санаа хэвчээ яваа. Кити гэж дүр дээр ажиллаж гин. За энэ дүрийг юу яаж амлиулж гин? Кити гэж юу ямар дотоод ертөстэй ямар дүр юм бэ? Нэг үзэгчтэй танилцууллаа дээр. За энэ дүр маань болохоор айгуу тийм гин цайлган цагаан сэтгэлтэй тийм охины дүр байгаа. Ах энэ жүжигийг үзэж байхад энэ жүжигээс хамгийн тийм гоё дүр нэсэн байхгүй миний хувьд. Ойтон бахтай үзэж байсан. Тэгэд одоо яг энэ дүр дээр ажиллаж байгаадаа маш их баяртай байна. Тэгэхээр одоо хамгийн таалагдсан дүртэй өөрөө ингээд ажиллахаар болсон байна. Тэгэхээр энэ дүр дээр бас одоо яаж илүү юун дээр нь илүү анхаарч ажиллаж байгаа гэдэг ч юм уу те. Тэртэл дээрээсээ ярил. Цохол дээр болохоор 18 настай охины дүр. Тэгээ би өөрөө болохоор 23 настай. Тэгээд аль алах нөгөө юмнд тийм бодлогогүй ирэх
танхил дураараа тийм бүр яг нэг тийм хүүхдийн дэврүүн занг илүүх гаргаж ажиллахыг хичээж байгаа. Найруулагчийн зүгээс дүр дээр нь бас ямар замчаа заавар өгч юм. А найруулагч маань болохоор юм ингээд нэг тийм бодохгүй хүүхдүүд чинь нэг тийм байдж тий бүх юм дий цааш шиг ханддаг цагаахан тэр юм илүүх тодтгож гаргаж өгөөрэй. Тэгээд ер нь жоохон дураараа тийм охин баггүй юу? Тэр юм дураараа хүнийг ингэж өөрийнхөө эрхэнд байлгах гэж ингэж хичээдэг өөрийнхөө хүүхдүүд чинь би энийг авнаа гэсэн бөл яг тэрийг авах гээд байдаг яг тэрэн шиг нь л ингэж байлгаад өгөөч ээ гэж хэлсэн. Жүжигийн бэлтгэл юу нэг хэр хугацаанд яаж явагдаж чинь бас Ари Альбныхын жүжигчдэд найруулагч гэдэг хүмүүс маань бас энэ дэр хэрхэн ажиллаа гэдэг талаас яриач. Өмнө нь л 100 удаа тоглогдчихсэн жүжиг. Тэгээд бэлэн жүжигэн дээр бас орж ирсэн шинэ дүр болоод тэгээд мэдээж бэлтгэл одоогор бол нэлийн сайн хангагдцсан явж байгаа. Тий. Жүжигчин хүн тайзан дээр одоо ингээ гарах болгондоо өөр өөр мэдрэмж мэдэрдэг болов уу? Ер нь энэ тайзан дээр гарах тэр мэдрэмжээс те айгүй л маш гайхалтай гоё мэдрэмж байдаг ба тэндээс бас ингээ тохиолцоод ирвэл. Би одоо драма театрт студентгийн жүжигчнэр ороод жил болоог байна. Тэгээд намайг орсноос театрын маань тайз засвартай байжгаад одоо л дүнгэж бид нэр шин тайз засвартай энэ тайз хүлээж аваад тэгээ анхны жүжиг дээрээ анхны дүр дээрээ ажиллаж байна. Тэгээд ер нь бэлтгэлийн үеэр ч гэсэн аюух сандралтай, айцтай тийм байдаг. Тэгээ өдөр алган өөр байдаг. Ер нь өдрөөс өдөрт арай нэг тайзнаас айх айц маань гайг болж байгаа. Ингээд харахаар ер нь театрын жүжигчин байхын хамгийн сайхан зүйл нь юу вэ? Мэдрэмжийн үед тийм амьд мэдрэмж төрүүлдэг. Тэгээл үзэгчтэйгээ ингээд ойрхоноос ингээл тэгээ яг тэр дор нь тэр хүмүүсийн сэтгэлдлийг мэдэрч тэр сэтгэл хөдлөлийг харах ер нь тэр талаараа илүү давадтай. А одоо кино гэдэг чинь бол шал өөр штеп. Үзэгчид намайг ямар өнцгөөс харж тухайн одоо таг мөчтөө ямар сэтгэл хөдлөл гарах юм бол ингээ байнга харах гээ учраас тэргүүрээ илүү их таалагддаг. Харин жүжигийн тайзны ард байдаг нэгэн чухал үүрэгтэй аль бол жижиг хэрэглэл. Жүжигийн үед хэрэглэгдэх бүхэл зүйлийг орчилж сайтар бэлтгэн гарах дарааллаар нь жүжигчдэд хариуцуулан өгдөг байна. Зарим жижиг хэрэглэлийн бүтэх түүхэнч тун сонирхолтой. Энэ талаар бид Улсын драмын Эрдбийн театрын жижиг хэрэглэлийн эрхлэгч Отгон Жаргалаас тодруллаа. Сонгодог жүжиг бол хэцүү л дээ яг үнийг хэлэхэд бид нар бол яг ингээл жүжигтэй тааруулаад бүх жижиг хэрэглээ бэлддэг байгаа хэвгүй юу. Манай найруулагч Наранбатар та нар энэ зохиолыг унш гадуур яваад ингээд одоо нам интер намас ч юм уу тийм ээ энэ зохиолыг унш тэгээд энэ зохиол дээр яг Оросын одоо хэдвэр зам байна хэдэн оны үйл явдал гарч байна та нар унш гэдэг байхгүй бид нар зохиолыг унш яг жүжигчтэй адилхан зохиолыг уншдаг. А тэгэд техникт одоо манай ингээд энэ жүжигэнд ингээд бид нар тааруулдаг тийм ээ бид нар өөрсдөө бол одоо ингээд ямаа сэтгэн ингээд кино мэн дээр ингээд гарах чинь ингээд зонтх нь их гоё байдаг шүү дээ. Техникт ингээд чүүл мүүл ингээд өөрсдөө ингээд бид нар зонтх аваад ингээд хийдэг аахгүй одоо ингээд яг л тэр үед бид нар оруулж шүү дээ. Одоо бол дэлгүрт тэр үеийн зонтх бол хайхад болдохгүй. Тийм учраас бид нар өөрсдөө бол ингээд зонтхныхаа чимэглэл нэг бактуурыг зураачтайгаа ярина. За энэ ингээд виски уудаг жүжигчэнд одоо би виски ч юм уу вайн ч юм уу нэг байна уудаг нэг үе байна тухайн жүжигч. Тэгэхэр би асуусан. За миний одоо энэ вайн юм уу виски уухад одоо энэ хаада юм уу жимсээр орлуулдаг байхгүй одоо хадны ундаа энэ тори ундаа гэдэг байдаг те. Тэгэхэр миний төч одоо яг ямар ундааны харшилтай вэ? А хэрвээ хад юм уу одоо тэр ямар нэгэн жимсээр ингээд ундаа ингээд чам төхөд харшилтах хэсэг байна уу? Хэрвээ харшилтдаг болоод их чинь одоо хадны ундаа гэж хөрм анжин гэж шүүсээр орлуулъя. Тэ мэ яах вэ? Ямар ингээд нөгөө хүнтэйгээ одоо би сайн тулж ярьдаг байгаа. А тэр жижиг хэрэглэл дутуу байх юм бол тэр жүжигчин чинь үгээ мартна. Тийм учраас тэр хүний бүхэл арын бүх зүйлийг одоо хувцас жижиг хэрэглэл нүур бодог фарик бид нар бүгд яг арын фондонд нь бэлэн байх хэрэгтэй гэдэг багхгүй юу?